Нийслэл Улаанбаатар хотын авто замын төгжрлийг бууруулах үндэсний хорооны ээлжид 3 дугаар хуралдаан өнөөдөр боллоо. Хуралдаанаар нийслэлийн авто замын төгжрлийг бууруулах богинолон дунд хугацааны бодлогын судалгааг тайлгнах үеэр ихтэй сургуулийг хотын зах руу нүүлгэх саналыг нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төвөөс төвшүүллээ. Учир нь оюутнууд хичээлдээ явахын тулд өглөө бүр хотын бүх хэсгээс багт хоргийг зорж хөдөлгөөний эрчмийг нэмэгдүүлж байгааг тус төвөөс хийсэн судалгаанд дурдсан байна. Тус ээлжид хуралдаанаар Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө нийслэлийн нийтийн тээврийн шинжилэл түүний үйл явц болон тулгарч буй асуудал шийдлийг ярилцаж, автомашины хэрэглээг бууруулах үрээд Улаанбаатар хот дотоох ундаг дугуй явган зорчигчийн замыг шинээр барьж нэмэгдүүлэх тухай, мопед, мотоцикл ундаг дугуй цахилгаан дугуй, скутер хэрэглэгчдийн авто замын төвчрөлд нөлөөлөх нөлөөлөл, тэдний аюулгүй байдал зэрэг сэдвэр албаныхан мэдээлэл өгч шийдвэрүүд гаргалаа. Хуучин одоо хот төлөвлөлтөөр баг төр вектор гэж байсан тийм энэ тойргийн чиглэл рүү уршаага цэцэрлэгт хүрээлэн чигээрээ зайснаар холбогдсон энэ чиглэлийн эхний элжинд байна. Дөрвөн хэсэгтэр бол гүүрэн байгууламжтай байгаа. Энэ гүүрэн байгууламж нь өөрө зөвхөн явган болон ундаг дугуйн зам зорчдог энэ гүүрэн байгууламжууд орж ирнэ. За өргөсөх асуудлууд бас ярьж байгаа. За 8 байшлын хувьд бол нийтийн тээврийн тусгай зориултын игнийг байгуулах энэ 8 байшл байж байгаа. За энэ 8 байшлын хувьд бол нийтдээ 4-5 дүүрэг хамарсан нийтдээ нэг 13.6 км-ийг өргөсгөхийн асуудал ярагдж байгаа. За өнөөдрийн байдлаар яг их тавны өргөжлөлөөн дээр бид нэр хаалтуудыг байрлуулж эхэлж байна. За энэ бол өнгөрсөн 11-12 дугаар сард бид нар бас тусгай замыг нэг их тавны өргөжлөлөөр явуулсан нэвтрэлтийн үр дүн бас сайн гарсан учраас бид энэ хаалтуудыг бол төр хугацаанд бол байршуулж байна. За цаашлаад бол бид нар BRT төслийг бол хэрэгжүүлж эхлэхээр энэ манай тусгай зориулт игний замыг бүр ихээр явна. За мөн сэлб сэргэлтийн хүрээнд 23.6 км замыг хоёр талаар нь 43.6 км явган бол ундаг дугуй замыг мөн тусгай игнээний автобусны игнээтэй барьж явуулах төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ манай өөрөөр хэлбэл нэгээс хоёр жилд барьж явуулах ажлыг төлөвлөсөн. Үндсэндээ энэ багц ажил чинь сая миний ярьдаг сэлб сэргэлт бол нэг 30 хүртэл хувь. За энэ манай өөрөөр хэлбэл нийт замын төвчрлийг 50 хүртэл бууруулна гэсэн зорилттой төвшин тэрний 30% сэлб сэргэлт байна. За бусад явган бол ундаг дугуй зам бол хайрцангуй баг. За 18% байгаа. За бусад замын байгууламжууд өөрөөр 25% таталттай. За тэгээд хөдөлгөөний зохион байгуулалт нийтийн тээвэр ингээд бүгд нийлээд үндсэндээ 4 бүлэг зорилттой хүрээнд 50% бууруулна л гэж ойлгож байна. Улаанбаатар хотын хэмжээнд ерөнхий боловсролын 294 сургуульд 364,186 хүүхэд суралцаж байна. Тэдгээр хүүхдүүдийн 93% нь хотын хойд хэсгийн гэр хорооллоос хотын төв рүү сургуульд явдаг байна. Өөрөөр хэлбэл хотын төвийн сургуулиудын ихэнх нь суудлынх нь ачаал хэд ихсэн бол гэр хорооллын хэсэгт суудлын ачаал хайрцангуй цөөн байгаа юм. Иймээс гэр хорооллолд сургууль нэмж барьснаар замын хөдөлгөөний төвчрөл 16% буурна гэдгийг нийслэлийн бодлого судалгааны шинжилгээний төвийн дарга давг мэдээлсэн юм. Одоо нийтийн тээврийн үйлчлэгээний маршрутыг ингээд зүгээр судалгаа хийгээд харахад зэрэг бол бүх чиглэл бол баг ихэнх нь их тайвны өргөнжлөлөөр ямар нэгэн байдлаар одоо ингээд дайрч өнгөрдөг орж ирдэг. За энэ нь магад тэр их тайвны өргөнжлөлөний дагуу байгаа нөгөө төрийн үйлчлэгээ бусад худалдаа үйлчлэгээний газрууд, их тээ сургуулиуд, за ерөнхий боловсролын сургуулиудын гол одоо өөрөлдөл үйлчлэгээний газрууд энэ зам дагуу энэ баг төр төвлөрснөөс үүдэлтэй наашаага одоо өөрөлдөл автобусны маршрутууд бол ингээд өөрөлдөл чиглэн тэгж дандаа төлөвлөгддөг. Тэгээ энэ маань гэсэн өөрөлдөл төвжирэлт бол одоо нэлээ сөрөг нөлөөт юм байна. Тэгэхээр энэ өөрөлдөл нэгдүгээр игнийн чөлөөлөх зам мөн парк шинжилтийнхаа ураанд автобусны маршрут төлөвлөлтөд бид нар зөв хийх ёстой юм байна гэдэг тэр судалгааг бол одоо сайн танилцууллаа. За энэ нь бол мэдээж богино хугацаанд хийх ёстой, заашгүй авч хэрэгжүүлэх ёстой ийм арга юм. Тэр судалгаагаар бол хотын төвдөө бол 55 км дугуй зам барих шаардлагатай байна гэж ингэж харсан. Энэ нь бол гол томоохон худалдааны төвүүдийг одоо өөрөлдөл дайрч өнгөрсөн ч байдаг юм уу, гол үйлчлэгээ үзүүлдэг цэгүүдийг дайрах зорилготойгоор энэ 55 км, за 8 байршил дээр дугуй зам явган хүний зорчигч нарт тааруулсан гүрэн байгууламжуудыг барих одоо ийм шаардлагатай гэж ингэж судалгаа гарсан. Ойролцоогоор нэг 70 гаруй тэрэм төгрөг байх юм бол энэ ажлуудыг хийчих юм байна гэдэг. А тэгэхээр дугуй замыас төвжрэлт үзүүлэх эффект нь бол одоо өөрөлдөл бусад асуудлууд шийдвэрлэж байгаа асуудлуудаас бол арай бага. А гэхдээ дугуй зам шаардлагатай айгүй шаардлагатай. Нийтийн тээврийн парк шинжилгээний тухайд ирэх 5 дугаар сараас эхлэн нийтийн тээврийн парк шинжилгээг эрчимжүүлэх бөгөөд их багтаамжийн дизел автобус 600, дунд багтаамжийн 50, цахилгаан 160, нийт 810 автобусаар парк шинжилгээг 2023-2024 онуудад хийж дуусгана.
Парк шинжлэх ухааны чинээр нийлүүлэгдэх автобусны эхний ээлжийн автобус 5 дугаар сараас эхлэн сар бүр нийлүүлэгдэх бөгөөд энэ ондоо багтаагийн 737 автобусаар насжил дундуур одоогийн автобусуудыг шинжилнэ гэдгийг энэ үеэр онцолж байна.